За ихтэй сургууль коллежид эсэгчдээс 2022 онд зохион байгуулах эсэлтийн ерхий шалгалтын бүртгэл за өнөөдрөөс эхэлж байгаатай холбогдуулан та бүхэнд мэдээлэл өгөхөөр та бүхэнд орлогсон гэдэг урилга авч үлдсэн эрсэнд талархаж байна. За өнөөдрийн мэдээллийг за боловсролын ухааны яам, боловсролын ерхий газар, за боловсролын үйлгээний төвөөс та бүхэнд өгөх болно. За та бүхэн мэдж байгаа 2020-21 оны хичээлийн жилд нийтдээ эсэлтийн ерхий шалгалтанд 40,420 хүүхэд бүртгүүлж за бид нар бас анх удаа 8-р сард эсэлтийн ерхий шалгалтаа ковид цар тахлын нөхцөл байдалтай уялдуулж тухайн үеийн тооцоо судалгаа дүнчлэж ингэж зохион байгуулсан ямар нэгэн эсэлтлгүй за холбогдох дүрм журмынхаа хүрээнд зохион байгуулагдсан. За өнгөрсөн жилийн 40,420 хүүхдийн бол 7,400 орчим нь бол өмнөх оны төгсөгчд байж бүртгүүлж ингэж эсэлтийн ерхий шалгалтаа өгсөн. За энэ жилийн хувьд бол 33,053 хүүхэд 12-р ангийг төгсөн. За тэгэхээр мэдээж энэ хүүхдүүд бол эсэлтийн ерхий шалгалтандаа одоо бүртгүүлнэ. За үүнтэй холбоотойгоор энэ хүүхдүүдийн бол 44% нь Улаанбаатар хотын төгсөгч, 56% нь бол орон нутгийн хөдөө орон нутгийн сургууль сурч байгаа суралцагч нар байгаа. За энэ төгсөгчнөр дээр мэдээж бас өмнөх оны төгсөгчнөр бүртгүүлж орж ирэх ирнэ гэдгийг бас таа хүн ойлгож байгаа хаа гэж бодож байна. За эсэлтийн ерхий шалгалтаа холбоотой таа хүн мэдж байгаа бол боловсрол шинжилгээний сайтаас хэд хэдэн одоо шин зүйлийг эсэлтийн ерхий шалгалт өгч байгаа ихтэй сургууль коллеж эсвэл орж байгаа хүүхдүүдэд боломж олгох гэж энэ шин бодлого зохицуултыг хийхээр ингэж төлөвлөж энэ оноос бол хэрэгжүүлж зарим нэг үйл ажиллагааг нь бол хэрэгжүүлж ирсэн. За энэ оноос бол бид нэр эсэлтийн ерхий шалгалтыг жилд 2 удаа зохион байгуулах энэ ажлуудаа бол төлөвлөж хэрэгжүүлнэ. За дээрэс нь батламж хууцыг бол хуучин хэвлэмэл байдлаар хүүхдүүдэд хүргүүлдэг байсан бол энэ жилээс цахим хэлбэрт бүрэн шилжүүлнэ. За дээрэс нь олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн шалгалтуудад оролцож тодорхой оноо авсан хүүхдүүдийн оноог эсэлтийн ерхий шалгалтаа дүүцүүлэх энэ дүрм журам батлагдсан. Энэ аж гэх мэтлэн гээд шинэлэг зүйлсийг бол 2022 оноос бол ингээд хэрэгжүүлээд эхэлнэ. За тэгээ энэ бүх мэдээлэлтэй холбоотой наривчсан мэдээллийг боловсролын үйлгээний төвийн захирал Ганбат таавханд өгөх болно. Сургууль коллеж төсөөс авдаг эсэлтийн ерхий шалгалтыг 2006 онд эхлэн боловсролын үнэлгээний төв бол жил бүр зохион байгуулж үндэсний хэмжээнд удирдлага мэдээлэл зохион байгуулалт хангаж ажиллаж ирсэн гэдэг нь бүх мэднэ. За тэгэхээр энэ жилийн эсэлтийн ихтэй сургууль коллеж төсөөс авдаг эсэлтийн ерхий шалгалтын бүртгэл бол улс орон даяар өнөөдөр буюу 2 сарын 14-ний өдрийн 09 цагаар эхэлсэн байж байгаа. За энэ жилийн бүртгэлийн хугацааг бид нар ерөнхийдөө жил бүр нэг 70-75 хоног орчим бол эсэлтийн ерхий шалгалтыг зохион байгуулж авдаг. За энэ жилийн эсэлтийн ерхий шалгалтын бүртгэлийг 4 сарын 25-ны өдрийн хүртэл хугацаанд уулахаар төлөвлөж байна. Эсэлтийн ерхий шалгалтын бүртгэл бол боловсролын үндэсний төвийн албан ёсны веб хуудсуулах www.eec.mn гэсэн сайтаар үргэлжлэнэ. За энэ дээрс та бүхэн харахад бол эсэлтийн ерхий шалгалтын 2 өнцгийн бүртгэл байж байгаа. 2013 оны засгийн газрын 37-р тогтоолын дагуу авгадахаар болсон эсэлтийн ерхий шалгалтанд бүртгүүлсэн бүх шалгуулагчдаас авдаг Монгол хэл бичгийн шалгалтыг бол бас мөн зохион байгуулна. За Монгол хэл бичгийн шалгалтын бүртгэл бол бас мөн өнөөдөр зэрэгцээд эхэлж байгаа. За энэ жилийн 12-р ангид сурч төгсөж байгаа 33,000 орчим суралцагчид бол Монгол хэл бичгийн шалгалтанд тусгайлан ямар нэгэн бүртгэл үүсгэх шаардлагагүй. За энэ жилийн 12-р ангид төгсөж байгаа бүх хүүхдүүдийн мэдээллийг бид нар боловсролын мэдээлэл технологийн нэгдсэн системээс автоматар татаж бүртгэлийг бол баталгаажуулна. Харин өмнөх онд 12-р ангид сурч төгссөн ахин ихтэй сургууль эсхийг сонирхож буй шалгуулагчид маань
2 сарын 14 буюу өнөөдрөөс 3 сарын 14-ний хүртэлх хугацаанд Болс урдын үндэсний YouTube-ийн цахим хуудасаар орж бүртгэлээ хийж бас юм баталгаажуулах шаардлагатай. За эсвэлтийн ерөнхий шалгалтын бүртгэл бол бүртгэлийн хураамж нэг хичээл нь 5800 төгрөгөөр бол явагддаг бол за Монгол хэл бичгийн шалгалт нь бол шалгуулагчдаас ямар нэгэн нэмэлт бүртгэлийн хураамж төлбөр мөнгө авахгүйгээр зохион байгуулагддаг гэдгээр юм онцлог байж байгаа. За энэ жилийн эсвэлтийн ерөнхий шалгалтын онцлог гэх юм уу сая ерөнхийдөө нэм учир дарга дурдлаа. За энэ бид нар энэ жилээс эхлээд эсвэлтийн ерөнхий шалгалтыг жилд одоо зохион байгуулах авах авах болох юм бол За ерөнхий бидрийн одоо төлөвлөрчсөн байдлын төлөвлөгөөгөр бол эсвэлтийн ерөнхий шалгалтыг 6 сард эхний шалгалтыг зохион байгуулна. За 6 сарын энэ жилийн бас хичээлийн сургалтын төлөвлөгөө хөтөлбөрт бас өөрчлөлт орсонтой холбоодуулаад бүтцэд өөрчлөлт орсонтой холбоодуулаад 6 сарын 19-нд энэ хичээлийн жилийн амралт эхлэхээр байж байгаа. Үүнтэй уялдуулаад ерөнхийдөө 6 сарын 20-оос 30-ны хооронд тодорхой 4 өдрийг сонгож эсэлтийн ерөнхий шалгалтыг зохион байгуулах төлөвлөж байна. За энэ дээр бид нар бас босоо янз бүрийн ажлуудын уялдаа холбоо бусад зүйлсүүдэд тооцоод эсэлтийн ерөнхий шалгалтын зохион байгуулах товыг бас удахгүй бас олон нийтэд нээлттэй хүргэнэ. За хоёр дахь удаагийн шалгалтыг бол бид нар 12 сар зохион байгуулахаар бол төлөвлөгөө хангаж байна. За үүнтэй холбоодуулаад эсэлтийн ерөнхий шалгалтыг жилд 6 сард буюу 12 сард зохион байгуулалттай холбоодуулаад оюутан эсүүлэгч журам дээр бас өөрчлөлтийг оруулж нэмэлт өөрчлөлтүүдийг оруулж байгаа. Үүнийгээ дагаад эсэлтийн эхтэй сургуулиудын бас эсэлт оюутан эсүүлэх бас юм үйл явц маань үүнийгээ дагаад оюутантай холбоотой явуудна. Өөрөөр хэлэх юм бол бид нар 6 сард эсэлтийн ерөнхий шалгалт авсантай холбоодуулаад эсэлтийн одоо эхтэй сургуулиудын эсэлтийн үйл ажиллагаа зохион байгуулаад хичээлийн жил 9 сарын 1-нд шинэ хичээлийн жил 9 сарын 1-нд эхэлдэг бол үүн дээр бас нэмэлтээр 12 сард авсантай холбоодуулаад манай эхтэй сургуулиуд маань өвлийн эсэлт гэж бас авдаг ийм систем лөө бас шилжгээр ингэж өөрчлөлт ороод ингэ явж байна. За ерөнхийдөө бид нар бол эсэлтийн ерөнхий шалгалтын журамснаар бүрэн дунд боловсрол эзэмшсэн иргэд эсэлтийн ерөнхий шалгалтанд хамрна гэсэн гол зорилтууд бас байдаг. Тэгэхээр бид нар бидрийн одоо харж байгаа төсөөллөөр төлөвлөгөөгөр их юм бол за 6 сард бол хуучин авдаг байсан хамар хүрээний өргөн хүрээний одоо олон шалгуулагч маань бол бүгд хамрагдана. За харин хагас жилд буюу 12 сард авах сар зохион байгуулалтын эсэлтийн ерөнхий шалгалтанд за магадгүй дүн оноогоо ахиулахыг хүссэн за өмнө 6 сар зохион байгуулагдсан эсэлтийн ерөнхий шалгалтанд орч чадаагүй гэдэг ч юм уу тодорхой юм бүрэн дунд боловсруулалтын гэрчлэгээ авсан хэн бүхэн бас энэ хоёр шалгалтын аль нэгэнд нь хүссэн цаг хугацаагаас сонгоод ийм эсрэг өө шалтгаанд ороод явах юм бүрэн боломж нь нэлээдтэй байна гэсэн үг. 12 сард авах эсэлтийн ерөнхий шалгалтын бүртгэлийг бид нар тухайн үед нь 10 сарын үед бас ардаад усын хэмжээнд нэгцэн байдлаар ингэ зохион байгуулад явна гэсэн төлөвлөгөөтэй байна. За энэ жилийн бас нэг хоёр тонцлог юм бол эсэлтийн ерөнхий шалгалтын батламж хууц гэж та бүхэн мэднэ. Эсэлтийн ерөнхий шалгалтанд хамрагдаад шалгуулагдсан хичээлүүдээр авсан дүн оноог нь батламжилж боловсролын үндгийн дуус тусгай үндэс цаасан дээр бол хэвлж хөргүүлж өгдөг байсан. За тэгвэл бид нар энэ бас одоо хүүхдүүдээс нийлэнхэд манай шалгуулагчдаас за батламж хууцаа хайж гээгдүүлэх, за бас сургуулаа солих гэдэг юм уу, мэрэгчлээ солих гэдэг юм уу янз бүрийн байдал дээр бас энэ нэг олгогдсон батламж хууцсан дахин шаардлагатай гар тохиолдлууд бас нэгэн ийм хэрэгцээ байгаа учраас эдгээр ингээд шалгуулгыг тухайн шалгуулагч маань өөрсдөө хүссэн үедээ хэвлж авдаг ийм бас системийг бас бүрдүүлэхээр ажиллаж байна. Өөрөөр хэлэх юм бол эсэлтийн ерөнхий шалгалтын дүн оноо бол шууд засалтын шилэн технологиор шалгалт авагдсан өдөр болгонд бол гардгаараа гараад олон нийтэд мэдээлэгдэнэ. За мөн шалгалт дууссаны маргаашнаас эхлээд тухайн шалгуулагчд маань аль нэг газраас батламж хууц ирнэ гэдгийг хүлээх шаардлагагүйгээр өөрсдөө Болс урдын үндгийн төвийн сайт болоод за ийм Монголиа за ATM түүц лавлагааны түүц машинаас бас эсэлтийн ерөнхий шалгалтынхаа батламж хууцыг дуртай үедээ өөрсдөө хэвлж аваад ингээд авах бүрэн боломжтой болно. За мөн энэ жилийн бидний бас нэг онцлог гэх юм бол эсэлтийн ерөнхий шалгалтын Монгол улсын эсэлтийн ерөнхий шалгалтын дүн оноог олон улсын шалгалтын үндгээтэй дүүцүүлэх журам гэж сайдын А21 оны А347 дугаар тоо журам тушаал гарсан байж байгаа. За үүнтэй холбоотуулаад Монгол улсад суралцж байгаа олон улсын хөтөлбөрөөр хичээлдэг сургуулиудын суралцагчид болоод за гадаадын янз бүрийн улс орнуудад суралцж одоо энэ журам заагдсан хичээлүүдийн шалгалтыг
өгсөн суралцагчд маань заавал өөрийн хүсэлтийн дагуу заавал эсэлтийн ерөнхий шалгалтыг өгөхгүйгээр тэр олон улсын шалгалтынхаа дүн оноог Монгол улсын эсэлтийн ерөнхий шалгалтын дүн оноотой дүүцэлэх байдлаар дүнгийн тодорхойлолтын үндсэн дээрээс Монголын ихтэй сургуулиудад эсэн суралцах юм боломж бол нээлттэй болж байна гэсэн үг. Энэ нь тасуултыг хийхдээ бид нар ямар ач холбогдолтой юм бэ гэхээр нэгдүгээр бид нар одоо Монгол улсад суралцж байгаа олон улсын хөтөлбөр хийж байгаа хүмүүс маань ерөнхийдөө хаврын удирдлагад олон улсын шалгалтанд бэлтгэх за эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэх зэрэг ингээд давхар янз бүрийн ачаал үүсгэдэг. Бид нар хамгийн гол нь манай олон улсад дүн оноог хангалттай аваад амжилт үзүүлсэн суралцагчдыг эсэлтийн ерөнхий шалгалтын оноог дүүцүүлээд Монгол улсад эсэлтийн суралцуулах Монгол улсын ихтэй сургуулийн эсэлтийн суралцуулах юм боломжтой гэдэг шийдлийг өөрөө боловсруулжаас гаргасан байгаа. За бас онцлог гэх юм бол гадаадад ихтэй зүрх одоо ерөнхий боловсрал гэдэг юм уу дунд боловсрал ахлах боловсрал эзэмшээд за янз бүрийн олон улсын эдгээр шалгалтуудыг өгөөд Монгол эсэлтийн ерөнхий шалгалтанд хамрагдаж чадахгүй байх юм тохиолдлууд бас өмнө гардаг. Ягаад гэвэл цаг хугацааны хувьд бас давхцал бий болдог. За тэр хүмүүсийн хувьд дахиад бүтэн жил хүлээх ийм хэрэгцээ шаардлага үүсдэг зэрэг асуудлууд бол энэ журам хэрэгжиж гиснээр бол асуудал шийдэгдээд явах юм бүрэн боломжтой гэдэгээр нь харж байгаа. За засгийн газрын 37 дугаар тогтоолын дагуу авдаг Монгол хэлбэрчин шалгалтыг бид нар энэ жилд 2 удаа авдаг гэдэг хуучин бол авч ирсэн. Сүүлийн 2021 онуудад бол ковид цар тахлын нөхцөл байдлаас бол Монгол хэлбэрчин шалгалт бол цуслагдаж аль боосоор авагдаагүй. За тэгвэл энэ жилийн хувьд бид нар ерөнхийдөө Монгол хэлбэрчин шалгалт маань босог оноотой байна. За босог онооны хэмжээ бол өнгөрсөн жилүүдэд бол 400 оноогоор бол тогтоогдож явж ирсэн. За энэ жилд гисэн бол 400 оноотой байна гэдэг үлдлгөө судалгааны хэсгүүдийг хийгээд явж байна. Одохгүй юм босго оноотой холбоотой шийдвэр аль боосны мэдээлүүдийг болоос босролын яамтай хамтарч үндүгний төвөөс та бүхэнд бол мэдээлнэ. За тэгэхээр бидний урьдчилсан байдлын тулд одоо төлөвлөж байгаа хугацааны хувьд хэм бол Монгол хэлбэрчин шалгалтыг бид нар 4 сарын ихээр зохион байгуулахаар төлөвлөж байна. За 4 сарын ихээр зохион байгуулад за тухайн шалгалтанд хамрагдаад босго онод давж чадаагүй болоод за эсвэл тодорхой шалтгааны улмаас 4 сар зохион байгуулах Монгол хэлбэрчин шалгалтанд хамрагдаагүй шалгуулагчдаас бид нар эсэлтийн ерөнхий шалтгаанаас өмнө буюу 5 сард бас дахин нэг удаа боломж олох үднээс зохион байгуулахар ийм гөрөлгөөтэй ажиллаж байна. А хэрвээ 2 удаагийн Монгол хэлбэрчин шалгалтанд ороод босог оноогоо давж чадаагүй тохиолдолд эсэлтийн ерөнхий шалгалтанд хамрагдах боломжгүй байх байдлаар бол зохицуултуудын журам дээр тусгагдаад явж байгаа. За Монгол хэлбэрчин шалтгааны маань гол зорилго бол ерөөсөө их хэлний дархлаажилтын их хэлний хэрэглээний түвшинг одоо чанаржуулах, төвчлөх ийм зорилгоор авддаг ийм шалгалт байж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө Монгол хэлбэрчин шалгалтыг одоо манай хүүхдүүд юу гэдэг одоо цаг нь тулгамдуу байна. Унах байх, чадахгүй байх гэдэг тохиолдол байж болохгүй юу? Зүгээр та их хэл дээрээ хэр зэрэг ямар түвшинд ярьж бичиж уншиж чаддгийм байна гэдгийг чинь л одоо үнэлж байгаа ийм хэлбэрийн шалгалт байж байгаа. За энэ жилээс мөн боловсролын үндэсний төвөөс шинээр нэвтрүүлж байгаа нэг систем гэх юм бол эсэлтийн ерөнхий шалгалтанд бүртгүүлж байгаа шалгуулагчдаа зориулж ажил мэргэжлийн чиг баримжаа олгох миний мөрөөдөл гэсэн одоо ийм май бужер гэсэн ийм сайтыг бас ашиглалтанд оруулсан байж байгаа. За энэ сайтаас ерөнхийдөө бол манай боловсролын үндэсний төвөөс энийг бүр зохион байгуулалтаар ерөнхий боловсролын сургуулийн 8 дугаар ангиас эхлүүлээд хүүхдүүд өөрсдөө ажил мэргэжлийнхээ чиг баримжаагаа олдог. Хүүхдүүд өөрсдийнхөө одоо өөртөө тохирох өөрийгөө хэн бий гэдгээ танин мэдэх боломжийг нь тусдаа онлайн үндсэн дээрээс нь одоо шийдэлтэйгээр гаргаж ирдэг. За өөртөө яг ямар мэрэгжил зохирмжтай юм бэ гэдгийг бас тусдаа тест даалгаврын аргачлалаар тусламжтайгаар илрүүлэх боломжтой байх байдлаар зохицуулагдсан энэ системийг бас ашиглалтанд оруулад явж байна. Тэгэхээр одоо манай ялангуяа одоо энэ эсэлтийн ерөнхий шалгалтанд хамрагдахаар зорж байгаа 12 дугаар ангийн сурагчид болоод ер нь бусад нийт иргэдийн дунд ч гэсэн манай энэ сайтаас ороод өөрсдийнхөө ямар мэрэгжил одоо өнөө цагт яг олон улсад болоод Монгол улсын хэмжээнд ямар мэрэгжил ирэх хэрэгцээтэй байна уу? За энэ мэрэгжлүүдээс надад аль нь тохиромжтой юм бэ? Би байлгангаар суралцах боломжтой юм байна. Энэ мэрэгжлүүдээр би суралцахын тулд цаашаа ямар шийдэл, ямар арга зам хайх ёстой юм гэдэг холбогдох ер нь мэрэгжил сонголтын холбоотой бүх мэдээлүүдийг зохицуулт байдлаар ингээд аваад явах боломжтой. Мөн энэ маань ингээд онлайнаар чатботор холбоотой явах учраас мэрэгжил сонголтын холбоотой чиглэлүүдээр бол манай боловсролын үндэсний төв рүү хандаад мэдээлэлүүдээ аваад явах юм бүрэн боломжтой болно гэсэн үг. Үүнтэй холбоотойгоор боловсролын үндэсний төвөөс эсэлтийн ерөнхий шалгалт бүртгэл эхэлж байгаатай холбоотойгоор 2 сарын 14 буюу өнөөдрөөс эхлээд бид 14 өдрийн хугацаанд улсын хэмжээнд одоо энэ 12 дугаар ангийн сурт хөгжиж байгаа 33 мянган хүүхдүүдэд
нэг бүрчлэнгээр нь бүгднийг хамруулсан онлайн одоо эсвэл хэрэг шалгалтандаа хэрхэн хамрагдах уу, мэрэгжил сонголтыг хэрхэн хийх вэ гэдэг чиглэлүүд онлайн сургалтуудыг бол зохион байгуулахаар бас төлөвлөгөөд явж байна. За бүх сургуулиуд, бүх аймагуд, бүх дүүргүүдийн хэмжээнд бид нар нэгдсэн зохион байгуулалт хийгээд тусгай хуурийн дагуу явуудах учраас тухайн сургуулиусаа сургуулийнхаа удирдлага захиргаанаас мэдээлэл аваад хуурийн дагуу бас энэ сургалтанд хамрагдсанараа та бүхэн өнөөдрийн энд бидний ярьж байгаа зүйлсийг яг шалгалтандаа бүртгүүлэхийн тулд яах юм, ямар өвчг баримт бүрдүүлэх юм, шалгалтандаа яаж бэлдэх юм, блупринт гэж юу юм, за шалгалтандаа яг яаж зохион байгуулалттай оролцохын зэрэг гэдэг холбоотой бүх дэлгэрэнгүй мэдээллүүдийг бас ингээд авах юм боломж нь бас та бүхэнд бүрднэ. За эсэлтийн ерөнхий шалгалттай холбоотуулаад боловсролын үнэлгээний төвөөс бол төрөл бүрийн одоо мэдээллийг үнэн зөв бодиттой байлгах үүднээс бол мэдээллийн сурвалжуудыг бол тодорхой хэмжээнд төвшөндүүд гаргаж ажиллаж байна. За тухайлах юм бол боловсролын үнэлгээний төвийн албан ёсны ИИС захим хуудас байж байна. За ИИС захим байна гэсэн Facebook-ийн пэйж хуудас байж байна. За 7114-98-7574 гэсэн утас бол ажлын цагаар бол огтмол ингэж оператор ажиллаж байна. За ИИС гэсэн гар утасны аппликейшн нь ашиглалтанд бид нар оруулсан байж байгаа. Тэгэхээр гар утасны аппликейшнийг Android болоод iPhone аль хэрэглэгч маань өөрийн гар утсан дээрээ татчих аваад эсэлтийн ерөнхий шалтгаан холбогдлоо бүхэл мэдээллүүдийг цаг алдалгүйгээр тухайн үрд нь үнэн зөвөр ингээд аваад явах боломж нь бас бүрдэн. За ажил мэргэжлийн чиг өрмж олгох сайнны юм сайт ажиллана. За хэлп цаг ИИС-ийг минь гэсэн зөвхөн яг эсэлтийн ерөнхий шалгалтанд зориулсан юм портал сайтыг бас тусад нь ашиглалтанд оруулаад мэдээлэл баяжуулаад явж байна. За энэ хэлп ИИС-ийг минь лөө хандхад бол гар утснаас сонгоод ямар нэгэн дата нэгж унахгүй байх байдлаар бол бид нар албатай оператор компаниудтай нэгэрээ хийгээд ингээд ажиллаад явж байна. За мөн эсэлтийн ерөнхий шалгалтанд бүртгүүлж байгаа суралцагчдад болоод ер нь боловсролын үндэсний төвдөр мэрэгжлийн сэтгэл зүйч бол байнгын тогтмол ажиллаж байна. Ажлын цагаар. За энэ сэтгэл зүйч мөн ерөнхийдөө бол эсэлтийн ерөнхий шалгалтанд хамрагдахтай холбоотой болоод мэрэгжил сонголтын чиглэлээр ер нь одоо энэ ковидын үед үүссэн хүүхдэд үүссэн төр стресс бухимдлыг бас яг мэрэгжлийн чиглэлээр нь зөвлөгөө туслалцаа дэмжлэг хүчлэх чиглэлээр бол тогтмол ингэж мэрэгжлийн сэтгэл зүйчийг бас ажилуулахар бид нэр зохицуултыг хийж байна. За тусгай дугаар боёо 133-233 гэсэн СЭМС мессеж үйлчилгээ бол ашиглалтанд бас ороод ашигладаг гэдэг та бүхэн бас мэдэх байх. Одоо эсэлтийн ерөнхий шалгалтаа өөрийн бүртгүүлсэн шалгалтын маань өөрсдийн бүртгэлийн дугаар, нууц зүгээ, за суудлын хуваар зэрэг холбогдох бусад мэдээллүүдийг одоо марцсан гэдэг юм уу ахин сэргээх шаардлагатай бол заавал боловсролын үндэсний төвдөр очих гэдэг юм уу, уцдах гэдэг юм уу, ямар нэгэн байдлаар чирэгдэл учруулахгүйгээр өөрсдөө энэ тусгай дугаарыг ашиглаад тухайн үедээ холбогдох өөрхийн мэдээллүүдийг бол цаг тухайн үед нь аваад явах бүрэн боломжтой. За боловсролын үндэсний төвдөр бас мөн ажилладаг ухаалаг тайлбарын систем гэж ажилладаг. Магадгүй одоо эсвэл ерөнхий шалгалтанд бүрдүүлж байгаа бүртгүүлж байгаа шалгалтын маань бол өмнөх онуудын шалгалтанд ирж ирсэн тест даалгаврууд, за түүнийг хэрхэн яаж гүйцэтгэж ирсэн байна уу гэх зэрэг холбогдлолтой мэдээллүүдийг тухайн сургуулиудад багш нараа дамжуулаад энэ боловсролын үндэсний төвийн статистик ИИС цагмын гэсэн сайтаас холбогдох мэдээллүүдийг бол аваад ингээд явах бүрэн боломжтой. За тэгэхээр бүртгэл өнөөдөр эхэлж байгаатай холбогдуулаад хүүхдүүдтэй 12 дугаар ангийн сурт төгсөж байгаа шалгуулагчд болоод эсвэл ерөнхий шалгалтанд хамрагдаж байгаа иргэдтэй бас сануулж яваасны хэдэн зөвлөдүүдийг хэлье гэж бодож байна. А тэгэхээр бүртгэл хэдийгээр 70 орчим хоногийн хугацаанд үргэлжлэх 4 сарын 25 гээд нэлээд өндөр урт хугацаа байгаа юм шиг өнөөдөр сонсож байгаа боловч энэ маань бол маш амархан өнгөрдөг. Ялангуяа манай хүүхдүүдийн хувьд өмнөх жилүүд дээр анзаарч ирсэн нэг дутагдалтай бол гэх юм бол мэрэгжил сонголтоо одоо хийхдээ бас маш одоо тийм болгоомжгүй гэдэг юм уу байдлаас бас асуудлууд бас нэлээд гардаг асуудлууд байгаа. Тэгэхээр та бүхэн эсвэл ерөнхий шалгалтанд бүртгүүлэхийн тулд юуны өмнө эхлээд би яг өөрөө хэн бэлээ, би яг надад ямар мэрэгчлэр би суралцах хэрэгцээ шаардлага байна уу, тэхийн тулд эцэг эхтэйгээ зөвлөлдөх, аав ээж, анги удирдсан багш нараа холбогдох, найз нөхөд ер нь мэрэгчлэл сонголттой холбоотой бүх талаарх мэдээллийн сурвалжуудыг үнэн зөв бодиттой авсныхаа үндсэн дээрээс би тэгвэл ийм мэрэгчлэр суралцах юм байна, ийм мэрэгчлэр суралцахын тулд ийм сургуульд суралцна гэдэг холбогдох шийдвэрээ гаргах хэрэгтэй. А түүнийхээ дагуу тухайн сургууль, тухайн мэрэгчлэр суралцханд бол би яах ёстой гэдэг тухайн сургуультай холбоотой оюутан эсвэл журмыг маш сайтар бас судалж түүнийхээ үндсэн дээрээс хичээл сонголтоо маш сайн үнэн зөв хийж эсвэл ингэж шалгалтандаа эцсийн байдлаар ингэж бүртгүүлж баталгаажуулалтаа хийх хэрэгтэй. А тэгэхгүй бол эсвэл ингэж шалгалтын журмын цаа хөтснөр бол нэг бүртгүүлсэн хичээлээ бас дахин дахин өөрчлөлт байхыг бол боломж бол байдгүй. Хичээлээ нэмж болно, хасч болно, сольж бол юм болдгүй зохицуулалттай байж байгаа. А тэгэхээр эсвэл ингэж шалгалтынхаа бүртгэлийг бас хийх юм бол эхлээд мэрэгжил сонголтоо маш сайтар ингэж судалгаа үндсэлтэйгээр хийх хэрэгтэй гэж. За эсвэл ингэж шалгалтын
хичээл бол 10 хичээлээр сонгож өгч байгаа. 10 хичээлээс хамгийн багадаа 2 хичээл буюу түүнээс дээш хичээлүүдийг сонгож шалтгаандаа хамрагдана. За ерөнхийдөө өмнөх чинуудаас бас харж байхад манай суралцагчдын хувьд бас нийтлэг гаргадаг гомдол санал гэх юм бол тухайн сургуулийн захирал, сургуулийн менежер, анги удирдсан багш гэдэг юм уу. За зүгээс хичээл сонголтын дээр нь бас нөлөөлөх оролдлого хийдэг ийм асуудал үүсдэг. За ер нь журам дээр заагснараа бол тухайн шалгуулч манай өөрөө хүссэн тохиолдолд магадгүй энэ 10 хичээлээр 10 гарын жоогч болох нэрхэн нээлттэй байгаа гэсэн. Эсвэл хамгийн багадаа 2-ыг өгнө. Эсвэл дээд талдаа 10-ыг өгөх ийм чиглэлээр одоо сонголт нээлттэй байдаг. Тэгэх юм бол ерөөхдөө тэгтэл одоо ерөөхдөө бусад төр багш нар сургуулийн зүгээс чи энэ хичээлийг сонгон судлаагүй, энэ хичээлэр чи эстрик шалгалтандаа бэлтгээгүй учраас битгий өгөө гэдэг бол тулгалтыг бас хийдэг. Асуудлууд бас өмнө нь гарч ирсэн. Үүнтэй одоо хүүхдүүд бас гомд санал бодлын үйлдэл болоод холбогд байгууллагуудаас нэлээд ирүүлжсэн учраас энэ жил би нэг албан ёсоор бүр анхааруулж хэлэхэд тухайн хүүхэд ямар хичээл, ямар мэрэгжил эзэмшгээр сонирхож байгаа нь түүндээ тулгуурлаад хэдин ямар хичээлээр шалт өгөх юм бэ гэдэг боломж нь болоод эрхэн өөрсөнд нь нээлттэй байгаа шүү гэдгийг бас албан ёсоор сануулж ингэж хэлдэе. За тэгээд ерөөдөө босролын өнөөгийн төвийн одоо цайтаар дамжуулж бүртгүүлэх ерөнхийлөлтийн шалтгаан бүртгэл маань өөрөө босролын мэдээлэл технологийн нэгдсэн төв иргэний бүртгэлийн ерөнхий газрын мэдээллийн баазтай бас холбоотой ингээд явчих учраас аль болохоор ерөөдөд өндөрлөлт чирэл учруулахгүйгээр эргэцлэн дугаараа оруулснараа холбогдох бүх мэдээлэлүүд нь гараад ирдэг байдлаар бол ингээд зохицуулаад явна гэх холбогдох бүх дэлгэрэнгүй мэдээллүүдийг манай холбогдох нэгж сурвалжийн мэдээллүүдээс бас бүрэн ингээд аваад явах боломжтой. За ингээд та бүхэнд өгөх ерөнхий мэдээлэл бол ийм байна. Асуулт байвал хариулт хэлмээнэ. Өвлийнс нэг хоёр асуулт байна. Өвлийн эст авч эхэллээ гэж явах шиг байна. За эстийн ерхий шалгалтанда босоо гоногоо авцсан оюутнууд одоо төлбөр мөнгөний асуудлаас ч гэдэм нь намрын эстийг өнжөөд өвөл сургуульд эсэх боломжтой болж гэнэ гэж ойлгож болох уу? Нэгдүгээрт хоёрдугаарт шалгалтын хуваар ер нь хэзээ гарах өнгөрсөн жилийн шиг явах уу? Ялгаатай зүйл нь юу байна? За эргээдээ эсэлтийн ерөнхий шалгалт болоод Монгол хэл бичгийн шалгалтын батламж хуудсны дүн оноо хүчинтэй байх хугацаа 2.5 жил хугацаанд төшөлтэй гэж. 2.5 жилийн хугацаа гэдэг нь ямар хугацаа вэ гэхээр өөрөөр хэлбэл 3 удаагийн хичээлийн шинэ жилийн эхлэх хугацаа байдаг. А тэгэхээр одоо магадгүй энэ 6 сард авдаг эсэлтийн ерөнхий шалгалтанд орчихсон хүүхэд дүн оноогоо авчихсан хүүхэд 9 сарын 1-нд намрын эсэлтэнд оролцох боломжгүй үуч гэдэг юм уу? Байлаг тэр дүн оноо 3 жилийн 2.5 жил өсөлт хүчтэй байхгүй. Тэгэхээр энэ хугацаанд аль ч үедээ өөртөө эсээ цонголтой хийгээд явах боломжтой гэсэн үг. За хугацаа бол яг тун удахгүй ойрын хугацаанд бол зардагдана. Ерөнхийдөө эсэлтийн ерөнхий шалгалтын 10 хичээл авддаг 4 өдөр авддаг өдөр хичээлүүдийн дараа тэр байгаа шүү дээ. Тэр бол ерөөсөө яг өөрчлөлт байхгүй хэвээрээ явагдана. Үржигдэх хугацаа бол математик, физик, хийм гэсэн хичээлүүд 100 минутын хугацаанд үржилдэг. Бус хичээлүүд нь 80 минутын хугацаанд үржилдэг. Энэ бол яг хэвээрээ. Ер нь бол эсэлтийн ерөнхий шалгалт маань өөрөө 2006 оноос эхлээд жил бүр ингэ боловсронгуй болоод хүүхдүүдийн манай багш нарын иргэдийн одоо яг нийтсэн ийм шалгалтын хэлбэр явж байгаа шүү дээ. Энэ зохион байгуулалтын юм дээр бид нар бол нэг хавтар өөрчлөлт оруулахыг хүсэхгүй байгаа. Ерөнхийдөө тогтсон энэ уламжлалт хэлбэрээрээ бол явагдана. Орж байгаа шинжлэх ухааны талаар бид түрүүнд мэдээлэл хэлсэн. За шалгалтын тухай гэх юм бол бид нар ерөнхийдөө урьдчилсан байдлаар ахмад 6 сарын 20-30-ны хооронд дунд тавцаагаар зохион байгуулахаар бол ингэ төлөвлөж байгаа. 25-р суугдл хийжсэн 2-3 зүйл тодруулчихъя. За 2 удаа шалгалт зохион байгуулах нэг өнгөрсөн жилийнхтэй нэг харьцуулаа ийм зүйл угаасаа ярьжсэн. Тэр 6 сард авах шалгалтын би ойлгохтой энэ 33,012 дугаар ингээд төгсөж байгаа хүүхдүүд бол зайлшгүй ерөнхийдөө өөх ёстой гэж ойлгоод байна. Тэгээ тэндээ яг тэр үед нэг асуудал үүссэн гэдэг ч юм орох боломжгүй ч юм уу босооногоо даав гэдэг ч юм ийм зүйл гарвал 12 дугаар сар руугаа шилжнэ гэж ойлголоо. Тэгэхгүй бол одоо юу гэдэг хүүхэд би 6 сард өгөхөө одоо бэлтгэл сайн хангатаагүй н хичээлээ сайн судлаагүй гэдэг шалтгаанаар 12 сар руу явах гээд байх үе тэгс ийм зүйл бас гарч иж магадгүй юм шиг байна. Тэрнээс гадна 12 сар болгоод одоо ингээд өвлийн эсэлтгээ яриад байна шүү дээ. Тэнгут дараагийн жилийнх нь одоо мэдээж 3 сараар ингээд сургалт нь отроо явж байгаа юм чи ингээд төгсөлт нь гэдэг ч юм уу яг энэ байдлаар ингээд аргачлаад явах уу яг уу шийдэл одоо аль нэг ихтийн сургууч нь хавар төгсдөг шүү дээ. Гэтэл ингээд 3 сарын дараа шалгалт өгөөд эсэлсээ сургуульд орсон байдаг. 9 сар төгсөх юм уу яах ийм зүйлийг тодруулах гэсэн. Тэрнээс гадна Монгол хэл бичгийн шалгалт гэдэг ерөнхий байдлаар хэлээд байгаа шүү. Тэгэхээр яг энэ кириллээр бичигдэж байгаа энэ одоо ашиглаж байгаа хэлийг хэлээд байна уу? Зүгээр босоо Монгол бичгээр ярьж байгаа юм болов уу? Тэгэхгүй бол нөгөө зарим нь Монгол хэл бичих нөгөө нэг ойлголтын зөрүү гараад
босоо монгол өвчгийг бас ойлгоод их юм болов кирилл юм болов гэх тийм нэг ойлголтын зүрх байж магадгүй юм шиг байна. За одоо тэгэхээр нэгдүгээрт бол ер нь бол бидний одоо арч шийдлэр бол эсвэл ингээд шалгалтын журам болоод ойд төрс журам дээр заагдсанаар бол бүрэн дунд боломжсрол эзэмшсэн эсвэл ингээд шалтанд хамрагдах боломжтой гэж зөвхөн заашгирсан байгаа. А тэгэхээр бид нар одоо нэг зүйл болох юм бүгд хүчээр юу болохгүй. Энэ жил төсөж байгаа бол спонсор заавал өгөө гэдэг бас тулгатыг бол хийхгүй. Хүүхэд өдөр жилд өсөө 12 сар 2 удаа авах нь а энэ хоёр хугацааны аль тохиромжтой боломжтой гэсэн хугацаага хүүхдөө сонгоод хамрагдах үндсэндээ боломжтой гэсэн үг. За өмнөх онуудын жишгээс харж байхад за энэ жишээд бол 33,000 төгрөгөд 12-ийн сурт өгсөж байгаа юм бол өмнөх онуудын жишгээс харж байхад жилдээ нэг 1,000-2,000 орчим хүүхдүүд бол энэ жилийн 12 дугаарын сурчод хүүхдүүдээс гэсэн үг шүү дээ тийм ээ. За ерөнхий шалгалтанд өгөхгүй бүртгүүлэхгүй байх тохиолдлууд байдаг. Энэ хүүхдүүдийн маань хувьд хэм бол бас тухайн хувийн шийдвэрт холбоотой. Магадгүй гадагшаа явж сурч जैन эсвэл өөр чиглэл рүү явж जैन гэдэг юм уу. А тэгэхээр ерөнхийдөө бид нар бол заавал одоо спонсорд амжилтгүй дүн өнөө үзүүлсэнд нь 12 сард орно гэдэг чиглэл зөвхөн байхгүй гэсэн үг. Ерөнхийдөө энэ хоёр хугацаанд ер нь цааш та жил бүр ингээд хоёр удаа авдаад явах нь шүү дээ тийм ээ. Тэгэхээр бүрэн дунд боловсрол эзэмшсэн иргэн л бол аль шалтгаанд нь орох вэ гэдэг зохицуултуудаа өөр хийгээд явах боломжтой гэсэн үг. Мэдээж энэ дээр тэгэхээр ихтэй сургуулиуд маань бас эсвэл тэр гүшилтийг өвөл авч байгаатай 12 шат авч байгаатай холбоотуулаад эхлэн дээр бас тодорхой хэмжээний өөрчлөлт орно гэж байна. А энэ маань одоо хоёр эзэл авч байгаа гэсэн үг байхгүй. А тиймээс бол одоо 9 сард эснээс 3 сарын дараа а шинээр 12 сард 1 сард одоо ингээд эзэл авах нь тэр эзэлтийн хөвгүүдийг одоо 4 жил сурахстай бол өвлийн эзэлтийн ч гэдэг юм уу ийм төсөлтүүдээрээ хийгээд явах боломжтой болж байна. Үсэн гэдэг алд бол энэ дээр ерөөсөө огт гарахгүй гэсэн үг. За Монгол хэл бичгийн шалгалтын тухайд хэмбэл тэн дээр ерөөхдөө харагдаж байна. За Монгол хэл бичгийн шалгалтын засгийн газрын дотоодын дагуу авчиж байгаа шалгалт үүний хэлбэртэйг ерөөхдөө агуулгыг эхлэлний зөвлөлөөс биш хамтарч ингэж эхлэлийн дагуу энэ Монгол хэл бичгийн шалгалтын агуулгыг тодорхойлоод явдаг. Энэ дээр бол ерөөхдөө уншаад ойлгох чадвар, зөв бичгийн чадвар, Монгол бичгээр унших чадвар, найруулсан бичих чадвар гэдэг нь агуулгын хүрээнд сэтгэл алруудыг боловсруулж авдаг шалгалт. За энэ шалгалтын маань гол онцлог ялангуяа тодорхой нэг сэдв өгөөд хүүхдүүдээр их зохиомж бичих даалгавруудыг бол авдаг. А тэр зохион найруулсан эсээг нь яг бичлэгийн багш нар гар харгаад ингэж засаж дүн оноог нь гаргадаг. Дүн оноо тавьдаг гэдгээр бас онцлог зохион байгуулалттай явдаг шалгалт байж. Монгол бичих юм уу, кириллийн юм уу? Тэр энэ агуулгын тэнд байж тэ. Тэ. Нимчир даргаас асуултаа цаг уу асуудлаа. Тэгэхээр өнөөдөр хичээл сургууль танхимаар хичээлж эхэллээ. Ямар зохион байгуулалтаар явах вэ? Одоо нэг сургуулийн нэг ангид халдвар гарсан тохиолдолд ямар арга хэмжээ авахаар байна? Цэцэрлэг муу байл. Түүнээс гадна одоо сургууль цэцэрлэг эхлэхээр төвжирэл бий болдог. Энд дээр цагийн байрыг өөрчлөлтийг оруулна гэдэг мэдээлэл явж байсан. Цагийн байрыг өөрчлөлтийг оруулах уу мэдээлэл. За 2020 оны 1 сарын 20-ос хойш за ингээд бүтэн 2 жилийн дараа бид нар анх удаа 100% танхимаар хичээлдэх бас ийм шийдвэр гаргаад өнөөдөр ингээд хичээл сургалтын үйл ажиллагаа эхэлж байна. За үүнтэй холбоотойгоор Улсын онцгой гоцгой комиссын шуурхай штаб болон боловсруулалтын эрхийн газар хамтраад за бүх бэлтгэл зохион байгуулалт мэдээллүүдийг бас орон нутгууд руу өгөөд ингээд ажиллаж байгаа. За ямар тач ялангуяа ерхий боловсруулалтын сургууль дээр та бүхэн нэг зүйлийг маш сайн ойлгож анхаарах ёстой гэж ингэж хэлхийг хүсэж байна. Албан ёсны батлагдсан сургалтын хөтөлбөр төлгөө шууд 100% хэрэгжээд эхэлнэ. Сургалтын төлгөөндөр байгаа цаг, хичээлүүд ямар нэг байдлаар одоо зохицуулалтгүйгээр батлагдсныхаа дагуу хэрэгжээд эхэлнэ. Анги бүлэгт байгаа хүүхдийн тоо ямар нэгэн 20 дээр нэм хасах 5 гихгүйгээр тухайн сургуулийн бүлэг дүүргэлт хийв тэр одоо бүлгийнхаа зохион байгуулалтаар 100% хичээлээ эхэллээ. За, шуурхай штабтай хамтраад бид нар хурал зохион байгуулалт хийх мэрэгжлийн байгууллагуудаас зөвлөгөө заавар авах та. За, нэгдүгээр хамгийн гол нь ерхий боловсруулалтын сургууль дээр бол маск зүүх. Мэдээж тухайн маскныхаа онцлогоос хамаарат нэг удаагийн маск байна уу? N95 гэж зориултын маск байна уу гэсээ шалтгаалаад хүүхдүүд бол маскаа солих, маскныхаа хэрэглээгээ эцэгчүүд бол хүүхдүүдэд бэлдэж өгөх зохицуулах ажлууд байгаа. Хоёрдугаарт хамгийн гол зүйл бол агаар сэлгэлт байна. Ямар ч тохиолдолд агаар сэлгэлтийг тогтмол хийх. За 3 дугаарт нь мэдээж
нэг ялангуяа нийтийн эзэмшлийн зам талбай, спорт зал, урлаг зал, за ариун цэврийн өрөөнүүдийн одоо ариутгал халдвар хөтөлбөрүүдээр онцгой анхаарна. Боломжтой хэлбэрээр хүүхдүүд одоо зай барих боломжийг өргөлөл оногдсон суудал дээр ингэж суух ийм зохицуултуудыг бол бид нар урьдчилсан байдлаар зөвлөж байгаа. А харин халдвар одоо халдвар илэрсэн тохиолдол ч юм уу халдвар одоо халдвартай хүнтэй ойр байсан тохиолдууд дээр бид нэгдүгээрт одоо техникийн боломжтой дид бүтц сайтай газрууд дээр бол боловсролын удирдлагын мэдээллийн систем ECS системээр дамжуулаад яг шинж тэмдэг илэрч байгаа тэр тохиолдуудаа бол бүртгээд ийм тохиолдлууд байгаа бол тэр хүүхдгийг бол аль болох сургуульд нь ирүүлэхгүй цэцэрлэгт нь ирүүлэхгүй гэртээ байх боломжуудыг ард нь хангаж байгаа. За мөн одоо тодорхой ханаа томоо илэрсэн ч юм уу ийм тохиолдлууд бол тэр хүүхд одоо зайнаас суралцах, гэрээсээ одоо бие даагаа суралцах энэ бүх боломжуудыг ингээд олгоод явахаар ийм зохицуултуудыг бол хийсэн байна. За хүүхдийн эрч бол өндөр байна. Хүүхдийн эрч өндөр байгаатай холбогдуулаад ялангуяа одоо баруун аймагуд дээр бол хүүхдийн эрч өндөр байгаатай холбогдуулаад тухайн аймаг орон нутг дээр бас одоо шийдвэр гаргаад одоо урьдчилсан байгаа бидэнд байгаа мэдээлэлээр бол Ус аймаг дээр бол багангийн хүүхдүүдийн хичээл хэрэгжүүлэх цаг дээр баг зэргийн зохицуултууд хийж байна. Жишээлбэл 1-с 2 дугаар анги нь 11-ч байт юм уу? 3-аас 5 дугаар анги нь 9-ын цагч байт юм уу? Ингээд нэг жоохон нар дээр гарсан хүүхдний одоо арай гайгүй ус үед нь багангийн хичээлүүдэд эхлүүлээд за бүр цэцэрлэгийн хичээлүүдэд бол яг энэ өдөртөө шөндөө 40-оос буухгүй байгаа өдөртөө 25-30 хүрч байгаа энэ цаг үед дээр бол баг зэрэг хүүхдний эрс сулрахад сулрах хүртэл зохицуулна гэсэн ийм мэдээллийг бол одоогоор бол Ус аймгаас орчсон байдлаар ирүүлсэн. За бусад аймагуудаас бол одоогоор ямар нэг байдлаар яг энэ ковидтай холбоотой ч юм уу хүүхдэнтэй холбоотойгоор хичээл сургууль эхлэгээгүй гэсэн мэдээллүүдийг бол одоогоор орчсон байдлаар аваагүй байна. За орой гэхэд бол бид нар яг хичээл сургалт яаж эхлэв, эрс ямар байв гэдэг мэдээллүүдийг бол боловсролын ерөнхий газрын сайт пэйж хуудасаар өгнө гэж ингэж харж байгаа. За төгжрэлтэй холбоотой асуудал дээр бол Монгол Улсын засгийн газар хуралдаад энэ төгжрлийг бууруулах зарим арга хэмжээ тэр дундаа ялангуяа боловсролын салбарт хичээлийн цагийг зохицуулт хийх ямар боломж байна вэ? Энэ судалгаа хийж одоо зарим одоо туршилтуудыг хийх ийм тэмдэглэлийг бол баталж гаргасан байдаг. За үүнтэй холбоотойгоор их тойроо, бага тойроо ялангуяа энэ хотын А зэрэглийн бүс гэж одоо бүс гэж нэрлэгдэг энэ бүсүүдэд байршилтай сургуулиудын цагийг зохицуулж болох юмаа гэсэн ийм судалгааг бол нийслэлийн боловсролын газар бол хийгээд явж байгаа. За яг өнөөдрийн байдлаар бол ямар нэг байдлаар одоо зохицуулт хийж хэрэгжүүлж гисэн одоо зүйл байхгүй гэдэг мэдээллийг нийслэлийн боловсролын газраас өгч байгаа. Гэхдээ ер нь бол айл болох хүүхдүүд тэр багангийн хүүхдүүд дунд ахлагангийн хүүхдүүдийн нас бий сэтгэхүйн онцлог тохирсон унтаж амрах энэ одоо шинжлэх ухааны үндсэлтэй энэ зүйлүүд дээр нь тулгуурлаж явах ёстой шүү гэдэг зөвлөм зааврыг бол өгч байгаа. За ер нь бол тухайн хүүхэд ямар нэг байдлаар халдвартай хүнтэй ойрхон байсан. За өөр дээр нь одоо халдвар энэ тохиолдолд бүртгэгдсэн тохиолдолд бол тухайн анги тухайн одоо бүлэг дээр нь зохицуулт хийхээр ийм зүйлүүд байгаа. Одоо жишээлбэл омикрон бол одоо 2.5 хоногийн дотор шинж тэмдэг юм уу илрээд ингээд эмчлэгдэх хугацаа 5 хоног ч гэдэг юм. Энэ тохиолдолд бол хүүхдүүдийг шууд гэрт нь тусгаарлах эсвэл эрүүл мэндийн байгууллагын одоо үйлчлэгээ зөвлөмжийг үзүүлэх байдлаар ингээд зохицуулаад явж байгаа. Тэрнээс ч одоо сургуулийг бүхэлд нь хаах сургалтын үйл ажиллагаа зогсоох үйл ажиллагаан дээр бол одоо одоо шинж тэмдэг ажиглалтынхаа хүрээнд бид нар бол аль болох тасалдуулахгүй явуулах юм зохицуулт хийж байгаа. Мэдээж энэ бол нийслэлийн одоо удирдлагуудын шийдвэрлэх асуудал. Яг тэгэхээр нийслэл орон нутгт дээр хэрэгжих учраас. За, ер нь бол яг хуу энэ дээр судалгаа тооцоолуудаа хийгээд эхлээд бол 30 сургууль дээр за сүүлд нь бас зарим одоо дүүргүүдээ санал ирсэн учраас сургуулийн тоог нэмээд одоо гурван янзын зохицуулт хийж болох юм а гэсэн судалгааг бол боловсролын шинжилгээний яамд бол танилцуулсан байдаг. За, бидний өгсөн зөвлөмж бол саяны зөвлөмж байна. Тэгэхээр энийг бол нийслэлийн удирдлагууд илүү шийдэж явах юм асуудал. За, анхаарлаа тустай хүнд баярлалаа.